Таавар төвшин, тусгай өвчний мангас. Тулаан боломжгүй. Тэр олон гоо сайхны мис засал хийсэн тодорхой байсан ч тэр өөрийгөө бүрэн байгалийн хүн гэж онцгойноор нэр хүндтэй болгосон. Итгэлтэй байхын тулд би салганы арьс арчилгааны бүтээгдэхүүнийг өөрийн гарын дээрээ туршсан. Хэрв тэнд хортой зүүж байсан бол миний систем шууд анхааруулах байсан. Гэхдээ юу ч болоогүй. Энэ нь баталгаажууллаа. Бүтээгдэхүүнүүд бүрэн аюулгүй байсан. Жинхэнэ асуудал салан биш байсан. Энэ нь нөлөөлөгч охины өөрөө байсан. Би түүнийг дахин анхааралтай харлаа. Энэ удаа хит хитэн нэмэлт өвчний мангас гарч ирэв. Өдгөн хаталтын мангас, 10 эр түвшний бос, геморройны мангас, 10 эр түвшний бос. Тулаан боломжтой. Тэр үед бүх зүйл тодорхой болсон. Эдгээр хоёр бос мангас түүний биед хорт бодис хуримтлуулахад тусалж байсан. Нүүрэн дээрх батган зүгээр л үр дүн байсан. Тэгсэн ч нөлөөлөгч Коко Асар их нөхөн төлбөр шаардаж, салганы нэр хүндийг онцгойноор сүтгэхээр зан хийсээр байв. Би бодхоос өөр аргагүй болсон. Үнэхээр чи ямар ч ичгүүргүй юм уу? Би түүний нүд рүү шууд харж суудхан хэлээ. Чиний хүүх байгалийн биш хамарч гэсэн. Коко хөдөлгөөнгүй болсон. Тэр нууцаар өмнөд Солонгос руу гоо сайхны мис засал хийхээр явсан бөгөөд менежер нь хүртэл мэдээгүй байсан. Тэр үннийг би яаж мэдсэнийг ойлгосон даруйд түүний хандлага бүрэн өөрчлөгдсөн. За, гэж тэр хэлв. Би энэ бүхнийг орхиё. Гэхдээ чи эдгээр батгыг яаж байсан арилгах ёстой? Би 50-аар хариуллаа. Чиний батга салганы бүтээгдэхүүнээс болсон биш. Энэ нь олон жилийн архаг өтгөн хаталтаас үүдэлтэй. Гэхдээ шалтгаан нь юу ч байсан би эмчилж чадна. Кокогийн нүд томроод. Тэр миний ийм хувийн зүйлийг мэдсэнд итгэж чадахгүй байв. Түүний туслагч мдээгүй байсан. Тэр итгэлгүй харцаар надаас харсан. Би яаж ийм хувийн зүйлийг мэдэж болох вэ? Тэгээд эцэст нь хэлв. Хэрв чи миний бүх асуудлыг бүрэн шийдвэл би нэг ч төгрөг нөхөн төлбөр нэхгүй. Би бүр найзынхаа гоо сайхны салныг бүх дагагчдаа үнэгүй сурталчилна. Би Жессикад туслахыг хүссэн тул эргэлзэлгүйгээр зөвшөөрсөн. Би мөнгөн зүг түүний нэг зүүний цэгт тавиад шууд тулааныг ихлүүлсэн. Дараагийн мөчид арслан шиг өтгөн хаталтын мангас ухамсарын ертөнцөөс шууд надад цохиж ирэв. Тэр надад мөргсөн боловч сууны судны ачаар миний хамгаалалт аль хэдийн 7000 хүртэл өссөн байсан. Ийм баг түвшний босс надад зураас ч үлдээж чадахгүй болсон. Би түүнийг нэг ээлжинд устгасан. Бодит ертөнцөд буцаж ирэхэд Коко гинт гидсээ бариад би засах газар руу гүйсэн. Ойролцоогоор 10 минутын дараа тэр бүрэн сэргсэн харагдаж буцаж гарч ирэв. Үнэхээр чиний настай хүн ийм сайн байж яаж чадах вэ гэж тэр гайхаж хэлв. Тэгээд Жессика руу эргэж санаа зовлтгүй би амлалтаа биелүүлнэ. Ингээд бүх нөхцөл байдал шийдэгдэж би гэртээ явсан. Би мэдээгүй байсан зүйл бол энэ бүхний дараа Жессика намайг огт өөрөөр харж ихсэн явдал байв. Гэртээ ирээд дахин нэг санаа орж ирэв. Би асар их хэмжээний мангасын мах цуглуулсаар байгаа тул яагаад үүнийг сайн ашиглаж болохгүй гэж. Райн бид хоёр сууны дүж хотбод нэртэй хотбод ресторан нээхээр шийдсэн. Райн өдөр тутмын бизнесийг хариуцаж би зүгээр л мах нийлүүлдэг байсан. Чөлөө цагтай үедээ би пүжиж имлэг рүү буцаж очиж мангасуудыг устгаж түвшин дээшлүүлсээр байв. Хэдэн өдрийн дараа Жейсон намайг ахлах сургуулийн уулзалтад урсан. Би орж ирэхэд бүгд түүнийг таалахаар хичээж байсан тодорхой байв. Түүний аав цагдаагийн дарга том засгийн газрын албан тушаалт дэвших тэргүүлэх нэр дэвшигч болсон тул бараг бүх ангийнхан түнд сэтгэл төрүүлэхийг оролдож байсан. Тэнд байсан бүхнээс зөвхөн нэг хүн надтай мэдчилгээр ирсэн. Энэ нь Имма байсан. Манай төгсөх ангийн хамгийн үзэсгэлэнтэй охин. Сургууль байхдаа тэр намайг жинхэнэ найз гэж ханддаг цөөн хідэн хүний нэг байсан. Гэхдээ би түүнийг хармагц зүрх минь цохилсон. Түүний биед маш аюултай өвчний мангас наалцсан байв. Гөлд мангасын армийн авангард. 10 эрт төвшин, бос зэрэглэл, тулаан боломжтой, миний нүүр царай ноцтой болов. Гөлд бараг өхлийн ял байсан. 1 секунд ч үрэхгүйгээр би шууд тулаанд орсон. 10 эрт төвшний бос надад ямар ч бодит аюул учруулахаа болсон. Баяр хүргэе эзэн, тулааны ялалт. Шин идэвхтэй ур чадвар нээдлээ. Сул талыг дарах. Тулааны үед энэ ур чадвар дайсны довтлогоо хамгаалалтыг нэг ээлжинд 20 яар бууруулна. Би Иммаг дахин харахад өөр мангас гарч ирэв. Гөлг армийн зуудын дараа 20 эрт төвшин, тэртийн мангас. Аварсны дараа тулаан боломжтой. Би эхлээд чимээгүйхэн илүү их туршлага цуглуулахыг төлөвлөж байсан ч систем дараагийн боссыг сорхын өмнө урьдчилсан нөхцөлийг биелүүлэхийг шаардсан. Одоогоор би юу ч хийж чадахгүй байсан. Би чимээгүйхэн бүхий шивнэв. Боломж гарвал имлэгт очиж бүрэн үзлэг хийлээ. Миний өгүүлбэрийг дуусгахаас өмнө хувийн хоолны өрөө бүхэлдээ эмх замбраагүй байдалд орлоо. 3 масктай ирчүүд гинт хаалгаар нэвтэрч орж ирэв, тус бүр худаг барьсан. Масктай ирчүүд хашгирав, хинч хөдөлж болохгүй. Хөдөлсөн хүн үхэн.